Green Crown Resort амралтын газрыг үзэгчдэдээ танилцуулж байна. Green Crown Resort амралтын газар нь 2-оос 12 хүн хүлээн авах байшингуудтай. Бүх байшин нь зочны унтлагын болон ариун цэврийн өрөөтэй. Унтлагын өрөөний хувьд орны олон сонголттой учир өөрт тохирсон байшингаа сонгон байгалийн сайханд гэр бүл, найз нөхөд, ажлын хамт олноороо ая тухтай амрах боломжтой. Green Crown Resort-д амарснаар Монгол, Европ хоолны тохилог ресторан, усны чимээ сонсон суух усан цөөрөм, хүүхдийн тоглоомын талбай, стандарт сагсан бөмбөгийн талбай, стандарт элсний волейболын талбай, хөл бөмбөгийн талбай, ширээний теннис, хорхог, шорлог хийх болон мах шарахад зориулсан сарвч. Найз нөхөд хамт олонтойгоо ил галын дэргэд тойрон сууж цагийг сайхан өнгөрөөх Fire Pit зэргээр үйлчилж байна. Та гэр бүл, найз нөхөд, ажлын хамт олноороо амтат хоол зооглож ая тухыг мэдрээрэй. Манай хаяг: Green Crown Resort нь Гориг Тэрэлжийн байгалийн цогцолбор газарт байрладаг. Хотын төвөөс 48.7 км, Тэрэлжийн гүүрнээс 8 км, төв зам дагуу замынхаа хойд талд Green Crown гэсэн цагаан дугуй хаяг таныг угтана. Дэлгэрэнгүй мэдээллийг Green Crown Resort пэйж хуудас болон 77 75 30 30 дугаараас лавлна уу.